Өнөөдөр гайхалтай өдөр болно. 2021 оны 3 сарын 4 нь Пүрүгарыг гайхалтай өдөр. Тэр биднийг харанхуй эрх мэдлээс авраад хайрт хүүгийнхээ хаанчлаас шилжүүлсэн юм. Хүүгийнхэн дотор бидэнд нүглийн уурчил болох золилт байна. Колосай 1:13-14. Кга үрэрэл Кгамиг хонсеясо конжанесо кия сарани адринараро өмгөшсөний к адал анесо үрэга сүмнян гүдчээ саамал For he has rescued us from the dominion of darkness and brought us into the kingdom of the Son he loves, in whom we have the redemption and the forgiveness of sins. Amen. Өчтөр дагалдуултын уулзалтаа хэлээ. Тэр далмаар дорнгоос ирсэн өвчтөө эхнэрээ аваад солонгост эмнэлэг төсвөлгөр явж эмчлүүлэх гэж байгаа оюун билэг гэдэг залууд сайн мэдээ тараалаа. Ром 6:23-аар сайн мэдээ тараах нь хамгийн баттай гэж би боддгоо. Логиктоогоор гарцаагүй хүлээ авахаас өөр аргагүй байдалд оруулна. Шийдвэр гаргуулж хүлээ авах залбирал хийлэгдэх арга юм аа. Үнэхээр баттай шийдвэр гаргуулдаг учраас хамгийн сайн арга гэж итгэж байна. Тэр залуу маань шийдвэр гаргасан. Одоо бурхан түүний амьдралд ажиллаж, гуйл залбиралаар нь дамжуулан түүнд итгэлийг өгөх болно. Тэр итгэл нь нэмэгдэн нэмэгцээ бодтой болж, эцэст нь тэр мөн хамтай болно. Мөн түүний эхнэрч эдэрэх болно. Энэ бүгдийг хийх эзэндээ талархаж байна. Бас эзний нэр дээр тийм болоход нь саад болж байгаа бүхий л харанхуй хүчийг нурааж, Есүсийн нэрээр гмийн бузарсансчээ түүний амьдралаас яг одоо зайлгэж тушааж байна. Түүний амьдрал эзний нэр дээр аврагдсан мөн хамих болсон гэдгийг тунхаглаж байна. Амен. Ийхүү тэр залуугийн амьдралд буюу харанхуй нэрх мэдэл арилж, Бурхны хайртгүй Есүсийн нэрх мэдэл тогтлоо. Тэр Есүсийг эзнээ болгоно өөрийн намаар хүлээн зөвшөрсөн юм. Үнэхээр талархаж байна. Христийн дотор түүний хүлээ авснаар орж ирсэн тэр залууд Христийн дотор золилт өгдөг. Тэр золилт бол нүглийн уучлал юм аа. Түүний одоо өнгөрсөн ирээдүйн бүх нүгэл тэр золилтоор дамжуулна уучлагдах болно. Бурхны төлөлгөө үнэхээр гайхалтай бөгөөд энэ бүгдийг боломжтой болгож Бурханд хэрэглэгдсэн отгон байр ахлагчтай талархаж байна. Хайр сэтгэгч, хайр сонсогч минь ээ. Есүс Христэд итгэх түн. Итгэлээр түүнийг Бурхан эзнээ гэж хүлээн аваарай. Бас түүнийг мэдээгүй, итгээгүй амьдрч байсан та гимшээрээ. Бас түүнийг мэддэг байсан ч Бурхан гэж тооцоогүй, түүнийг Бурхан гэж бодсон ч түүн тандан залбираагүй дээ гимшээрээ. Тэгвэл Бурхан таны чин зүрхний гэмжлийг сонсож, таныг уучлан, харанхуй нэрх мэдлээс гаргаж, өөрийн хайрт хүүгийн эрх мэдэлд оруулдаг юм аа. Бурхны хүү Есүс Христийн эрх мэдэлд орсон тохиолдолд та золилтыг бэлэг болгож авна. Тэр золилт бол таны нүглийн уучлал юм. Өнгөрсөн одоо ирээдүйн бүх нүгэл чинь уучлагдана гэсэн үг. Улмаар бидний амьдралд байгаа асуудал шийдэгддэг. Учир нь бидний амьдралд байгаа аливаа асуудал дийлэнхийн шалтгаан нь гэм нүглэдэг. Тэр асуудлуудыг бид нэр бариад, үчгийг нь хөөгөөд ухаад ябвал хамгийн анхдагч язгуур үндсэн ямар нэг нүгэл байна. Миний нүгэл юм уу? Өвгдөцсөн нүгэл юм уу? Ах дүүсийн нүгэл юм уу? Надаас ишээ 4-3 үеийнхний ямар нэг нүглээс улбаасан асуудал миний амьдралд зан чанарын доголдол, сэтгэлийн шарах, утмын хараал тийм ээ гих мэдчлэн зүйлс болно явж идэг. Тэр зүйлсээс л болж би өнөөдөр ийм асуудалтай амьдарч байгаа гэсэн үг юм. Харин бид нүглээ улайж Христийн дотор нүглийн золилтыг авах үед нүглийн хүлээс буюу тэр харанхуй нэрх мэдлээс бид аврагдана гэрэл рүү, Христийн эрх мэдэл рүү, золилт руу бас амь руу шилждэг юм аа. Улмаар бидний амьдралд байсан асуудлууд аяндаа шийдэгдэнэ. Тийм учраас өнөөдөр ч гэсэн асуудлаа шийдсэн өдөр байгаасаа гэж юрэж байна. Бурхан танд маш их хайртай учраас гарцаагүй таны гэмшлийг сонсож таныг уучлах болно. Тэгээд гэмээс улбаатай бүх зүй бусаас буюу бүх асуудлаас таныг цэвэрлэх болно. Өнөөдөр асуудлаа шийдсэн гайхалтай баяр хөөртэй өдрийг өнгөрөөгөөрэй гэж хүсэж байна. За амжилт хүсье. Баяртай.